Энэ гоё тоглолт. Одоо дил орчих тоо нохой тийм. Өгүн бол одоо бас гэдэг. А тийм үү. Тийм. Яриндээс хадаас агуулт бий хийх юм аа. Хараад байна. Өнөөдөр чи хоёр бас биендээ тоогоо тоглох юм тийм ээ. Нэг айхтар юу ядрах юм аа. Чи хоёр гой нийтл гэсэн мэт л шүү дээ. Хоёр гэсэн мэт л. Баярагийн тохой. Тэ таг ооч. Сайн нэг юуны. Улаан Баатар нэг аавдан тараад ичсэн байсан. Нотлон бид бас ичсэн байсан. Өрдөн хийдэг. Ахээ.